S Audio үзүүлж байна. Хэрэв та бэлэн бол чихэвч зүү. 1939 оны сүүлээр Зэрэн гэдэг айлынх Хөвсгөл аймгийн Мөрөн сумаас холгүйхан зодолддог байж. Тухайн үед Мөрөн хүрээ гэж байсан бөгөөд тэнд нь 1300 орчим ламтай том хийд байдаг байсан ч их хэлмэгдүүлэлтийн үед бүгдийг нь Мөрөн хүрээнээс урагш яваад байрлах Элстийн ар гэдэг газар бөөнөөр нь буудан хороолсон явдал гараад удаагүй байв. Тэр аймшигт хоморголон устгасан явдлын дараагаар тэр хавьд элдэв хий юмс үзэгдэх болсон гэдэг. Пайс хийгээд л ийм ч юм тийм ч юм харсан гэх зэргээр хүмүүсийн дунд явган яриа гарна. Зэрэн энэ яриаг нь огт тоодоггүй байжээ. Залуу халуун насныхаа ааганд тэрээр үл ойшоон за элдэв балай л юм ярьцгааж байх юм. Худлаа ярьж нэг нэгнээ хөөргөж төвчгөн цохиогоод л. Гэх зэргээр зандрах маягтай аашилж элдэв юмс харсан гэдгийг ярьж байгаа нэгний яриаг үгүйсгэх нь олонтаа. Гэтэл 1939 оны хаврын өдөр Цэрэн адуугаан хайж энэ тэрүүгээр давхиссаар байгаад ололгүй шөнө болгожээ. Харанхуй нөмөрч үзэгдэх орчин бараантан байх үед тэрээр морьтойгоо гялтарч явахдаа айл байхыг үзэж адууныхаа зургийг гаргах санаатай очжээ. Гэрт орвол нэг ширхэг лаа модон ширээн дээр асаасан байх бөгөөд хоймрын орон дээр нэг хүн буруухайраа хэвтчихсэн. Харин наан зуухны дэргэд нэг бүсгүй зуух руугаан гөлрөн сууж байсан байна. Зэрэнгийн орж ирсэнд хинэн ч хариу үйлдэл үзүүлээгүй тэрээр хоолойгоо залсан. За, сайхан хаваржиж байна уу? Мал мэнд тарган тавтай оров уу? Гэхэд сая нэг юм хоймрын орон дээр цаашаараа хэвтэж байсан хүн үг дуугарав гэнэ. Сайхан. За. Хаа хүрч явна та. Гэхдээ тэр хачин эр хүнтэй мэнд бус мэдэж байгаа хэрнээ орноосоо босохгүй. Үгүй ядаж эргэж ч харсангүй. Тэгэхэд Цэрэн жаахан гайхаж байгаад хүнд өвчтөй хүн юм байлгүй гэж бодоод тоосонгүй. Хэдэн адуугаан хайж явсаар бүр шөнө болгочихлоо. Танай энүүгээр хүрэн азрахтай адуу харагдаг биз? Уг нь харсан бол их сайн мэдэгдэх юм байгаа. Долоон бор морь дунд нь явах ёстой. Гэхэд өнөөхөр энэ манайхаас урагшаа яваад хоёр уулын цаана байж байна лээ. Гэсэн аж. Харин өнөөх зуухны дэргэд суух эмэгтэй түрүүнээс хойш гал руугаан гөлөрсөн хэвэндээ сууж байгаад сая нэг хөдлөв гэнэ. Зэрэн рүү харснаа. Хоноод явах уу? Шөнө өрөө энэ хавиар хүн явахаа больсон. Богж чөтгөр үзэгддэг гэх юм билээ. Гэж хэлэхэд нь Цэрэн тавхийн цочиж одоо энэ айлаас гараад харанхуйд гэрийн зүг морьтойгоо гялтарнэ гэхээс хачин их айдас нь хүрээд эхэлжээ. Цэрэн толгой дохиж би энд дээлтэйгэн газар хэвтчихье. Маргааш өглөө хөдөлье гэж хэлэхэд нь бүсгүй зөв зөв гэж хэлээд босож хоймрын орон руу очин өнөөх буруухайраа хэвтээд байсан эрийн өвөрт ороод хэвтчихэв. Үгүй тэгснэн шууд л юу юугүй өнөөх хоймрын орон дээр байгаа хоёр эрэмийн ажил хийгээд эхлэв бололт. Эмэгтэй хүний гиншин гинах дуу сонсдоод явчихж. Цэрэн дотроо гайхаж намайг сэрүүн байгааг мэдэж байж үгүй шууд л үүлэн бурууны ажил хийгээд ямар сонин хүмүүс вэ гэж бодсон байгаа юм. Мань эр тэр хоёрын ажлыг дуусахыг хүлээцэн амьсгаагаа даран хэвтэж байгаад унтаад өгчээ. Гэтэл юу болсон гэж санана. Өглөө нь мань эр айлд биш. Гадаа мориныхон эмээлийг дэрлээд хэвтэж байсан байгаа юм. Үгүй сандарсан тан өндийж босоод эргэн тойрноо харвал ойр хавьд нь ямар ч айл байхгүй байсан ба. Хөл дор нь гэрийн бөөр байжээ. Бас тэр өнөөх хачин айлын хоймрын орон дээр буруу хараад хэвтэж байсан эрийн хэлснээр адуу нь үнэхээр урагшаа хоёр уул таваад уулын энгэрт зогсож байсан гэдэг. Энэ хэрэг явдлаас хойш 2 сар гаруй хугацаа өнгөрсөн хойно Зэрэн дахин нэг орой үхрийн тууж ирэхээр явжээ. Нар дөнгөж жаргасны дараахан нэг жалганд ишиг майлах сонсдсон байна. Тэгэхээр нь яваад очвол үнэхээр хөөрхөн цэнхэр ишиг байхаар нь мориноосоо бууж өнөөх ишгийг үүрдлөхдөө зэрэгцэн яасан хөөрхөн ишиг вэ гэж амандаа бовдоносон чинь харин тийм ээ гэж хэлсэнд мань эр зүрх нь зогсчих шахам хамхан мориндоо мордоод хамаг хурдаар нь гэрийн зүг давхиулсаар хагас хугас ухаантай юм гэртээ орж ирсэн байна. Ингээд энэ бүхний дараа Зэрэнг галзуурсан гээд аймгийн төвийн эмнэлэгт аваачсан бөгөөд нутгийнхан дахиж түүний барааг хараагүй гэдэг. Өнөөдөр тэрхүү элсдийн араг эх газар нь мөрөнгийн хогийн цэг болон хувирсан байгаа юм. Одоогоос 6 7 жилийн өмнө 9 дугаар ангийн төгсөх жил байсан санагдаж байна. Өвлийн дунд сар дөхөөд л гадаа ч цастай жавартай тэр шөнө 23 цаг өнгөрч байхад гэрээсээ би нууцхан гарч явсан юм. Учир юу гэвэл найзын маань ээж аав нь хөдөө явчихсан тул бид хоёр шөнөжингөн видео тоглоом тоглох гэж байсан юм л даа. Ингээд би баян хошууны CD shop-оос хуучин эзэс хүртэл алхлаа. Гудамжнаас гарч дараагаар нь зам гараад жаахан алхаж байтал хажуунаас нэг эгч гарч ирээд юу юугүй сугадан авч хамт алхъя гэдэг юм байна. Би ч сандарсандан за энэ гэж хэлээд л чимээгүйхэн алхаагаа тааруулаад явж байтал өнөөх эгч чинь түрүүнээс хойш юм ярихгүй байж байсан нь гэнэтхэн инээгээд миний дүү эгч нь чамайг гэрт чинь хүргээд өгье гэсэн юм. Би ч нэг ихэн бодолгүй. За одоо яах юм бэ эгч гэж хэд алхаж байлаа. Өмнө нь 4-5 минут л алхаад хүрдэг байсан чинь энэ удаад аймаар удаан яваад байгаа юм шиг санагдаад л. Үгүй тэгээд нэлээн удаан алхлаа. За долоогийн автобусны буудлаас цааш явбал бүр газар хорогддоггүй. Уг нь бол яалтчгүй зүгээр алхаад л яваад байгаа юм л даа. Тийм явж байгаад санаандгүйхэн доошоо харчихсан чинь хамт алхаад байсан эгчийн хөл нь харагддаггүй юм байна. Үгүй зүгээр л юу ч харагдахгүй байсан. Би айгаад за эгч ээ. Одоо ингээд дүүн зам гарлаа. Гэсэн чинь өнөөх эгч юу ч хэлэхгүй надаас салаад яваад өгдөг юм байна. Тэгэнгүүт нь би буцаж эргээд гэр лүү гүйчихлээ. Үгүй тэгсэн хараас мөн новш чинь хонгороо хонгороо гээд нэрээр минь дуудаад орилоод байдаг юм. Би ч айчихсан байсан тул тэр чигтээ гүйж явсаар байгаад гудамны үзүүр дээр ирээд л ухаан алдаад уначихсан. Золоор хөлдөж өгдгийн даваан дээр аав минь ажлаасаа тараад гэр лүү ирж явахдаа намайг олсон байгаа юм. Нэг сэргэхэд би нэлээд даарчихсан. Аавын курткийг өмсчихсэн аавд тэврүүлээд явж байсан. Хөөрхий аав минь түргэн түргэн алхлаад л галдирчихгүйн тулд нэг гараараа гудамны хашаануудыг түшээд л нэлээд айсан шинжтэй байсан. Бас би ухаан алдчихсан байхдаа эгчээ би харилаа. Эгчээ би харилаа гэж давтаад хэлээд байсан гэсэн. Маргааш нь ламд үзүүлсэн чинь дайрлага дайрсан байна. Гүйдэлтэй газраар явсан байна. Сүнс чинь зайлчгалж яасан яасан ч гэлээ. Баахан юм хэлээд нэлээн л удаан ном уншуулж байсан юм. Ингээд энэ явдлын дараагаар хэд хоног хичээлдээ явалгүй гэртээ амарсан юм даа. Сүүлд харахнаа тэр сүнсний тухай сонин дээр гарчихсан байсан. За байцаа юу гэд гарч өгчихсэн байлаа та. Баян хошууны CD shop-оос тойрог хүртэл хүн дагаж ялхдаг ундармаа хийцэн байсан байгаа.. Хэрэв та дараа дараагийн шинэ сонирхолтой бичлэгүүдийг цаг алдалгүй үзмээр байвал манай сувгийг Subscribe дарж хажууд нь байрлах хонхон дээр дарахаа битгий мартаарай. Удахгүй дараагийн бичлэгээрээ уулзцгаая.